Би Наа чи дуутай байна штэ. Өөшөө дуутай байна. Явъя өөш. За, раунд 2. За, ямар ч гэсэн ийхүү хөл бөмбөг болж явах шиг байна. За, энэ жаал яг вэ те. Харж байгаа юм бол. За, бодвол Манайх хот уу? Өө, би ах нь хөл бөмбөг сайн тоглолт шүү дээ. Хөөе, ахын дүү хөөе. За. За, ямар ч гэсэн хэдүүлээ явцгаая. За, ингээд хөл бөмбөгдөж байгаа юм байна. Оо, миний ундаа яачих вэ? Ундаагаа яалаа хоёлаа. Чи тавьсан шүү. Харин тийм. За, хоёул. Хоёлаа өнгөрсөн ундааг болсон. За, ингээд жижи яасан. Я. Ой. Ой, наа чи дуусч гинүү? Миний хөөрхөн. Ой. Мэн эмэрч. За. За, хэд одоо Тийш харуул. Манай уул нутаг тэнд гоё байна уу? Хотон руу явж байна, guys. За, явцгаая. За. За, guys. Түрүүн дугуйгаа үлдээгээд явсан. За, ер нь би түрүү утсаа унагаачлаа. Санаадгүй л унагаасан. За, явцгаая, guys. Оо, ямар аймар юм бэ? Одоо бүр дээш явах гэж байгаа тий. Хар байр руу очих гэж байгаа. Түрүүн явсан тий, guys. За, явцгаая хойсоо дугуйгаа явцгаая. За, бид нар ингэж та нар бидэнтэй хамт орны төвийн судлаач болвол лайк, subscribe дарж коммент дээр болъё гэж бичвэл эсвэл үгүй гэвэл үгүй гээгээрэй. Судлаачин бид нар TV2-ыг аваад бид нар тэгээд хадгадаг юм 6 болж дахин үржүүлээд донгорыг аваад тэрээнд нь суулгаад F5-ыг дийлнэ. Гэхдээ F5 дөхүүлж магадгүй. F5 энэ дэлхийн хамгийн хүчтэй. За, ер нь бол раунд 3 руугаа төгсөж байна. Раунд 3 руугаа төгсөж байна, бичлэг нь дуусчих шиг байна. За, хосоона нааш. Дөрөвний очсон газартаа очиод мангардаад байна манай найз. За, баяртай. Одоо раунд 3 дээр уулзъя. Бай бай. Раунд 3 дээр уулзъя. Баяртай. Баяртай. За, байж..